Зохиолч хард билгүүний хувцсны шүгэ нэртэй адал явдалтай аимшигын зохиол Импласт орлоо. Гэтэл өнөөх эмх замбраагүй байдаг хувц сонор нь бүдд цэгцтэй хин нэгэн хүн янзлсан анзааరగд ав. Золоо гайхан хэсэг харж зогссоноо чо анализ нада сайс юм багт мань ууш ча гих уурлынгүй бодов шүүгэнээс хувцаа аван чамдаандан хийж байтал шүүгэний дотор ханам дээр өнөөх үл мэдэг бичиг тодос -то тод харагдав золо харагша ухран сайн хараад тэмтэрч хүзэв тэрэр зургийн аппарата гаргаж ирэн зургийг нь дарсанч дарсан зургийн дээр нь өнөөх бичг нь ерөөсө гарахгүй байгаа нь айцс их нь хүргэж иглэв Золоо. Эн навшин өрөөнөөс хурдан шигэл зайлах маа. Химэн аманда буфтанад хувцаан эмхлэд гарах гэтэл цонх нэгтэн салхис өвлзв. "Өн навш, энэ дутчих гэн." гэж үглсээр цонхыг хаах гэж төхтөл цонх хүчтэй хаагдсан цоожлогдж буйн сонсогдов. Золоо хөдөлж чадахгүй мэлрэн зогсон. Тэрэр зүуд биш, зүуд биш гэж дотроо шивнэх zuur. Цонхны цаагаар өнөөх зүудэн тарагдах нууцлаг охин нөлөөстэй нүдээр түүний ширтэн гараараа дээш цаан замхран алга болов. Золо саяс ихэ авч хаалгаар чухам яаж гарсныг мэдэхгүй. Нэг мэтгэнэ байрны багшин хаан өрөөнд ороод ирчихсэн чичрэн сууж байв. Удальгүй мишель орж иржээ. Тэр яасан бэ? Chamaг көртрөрнэг орлоод гүйч явах гэсэн. Юу болов? Би харсаа хорвоот төрмө яг муу. Хэмэн эрдмүрен хэлв. За за одоо юм чирэн ца чиний биеийг үзүүлнэ гэсэн. Би чамд итгэж байна. Тавьшир харч н ярилцээ заа ё. Эмчэрэн золог авч явахар болов. Сэтгэл санааны хувьд маш тогтургүй айжцоочж түүнийг эмдэг тоноохыг хэлв. Баярны багш төвшөөрөн маргааш тавьширахаар нь ярилцгий гээд яволов. Мишель золод хандан аа. Зүгээрдээ магадгүй чи төсөлсөн байж болох шүү дээ. 50 байгара энэ миний дугаар. Хэрэг гарвал яриарацаа юм. Тэр эмгэлэгт Монгол оюутны хөгтөж байгааг нь чамд хэрэгтэй үед хэлмэр чигээд өгчих واخ цаа юм. гэлээ. Золо хэсэг яван эмлэгт эрэв. Төүнийг нэгэн өрөөнд оролон орон дээр хөвтүүлэн цай өгөөд тарэ тарих гээд золо хилд дургүйсв. Арга барсан эмч нэгэн монгол оюутан дагуулж ирэн төүнд тайвшруулах тарэ хийн. Ямар ч гэм хоргүй гэж хэлүүлв. Золо. Натнда би тариулахгүй гэвэл надад тэр тарэ ч хэрэггүй. Хэмээм барьхирав. Хелмэрч хийх оюутан золог харан хинэмсэглэн. Эдгээр ч ин эксүртэ хүмүүс э ямар ч үсэн хор тарихгүй л автаа. Чи яагаад ирснийг мэдэхгүй ч тайвширмаар л харагдаж байна шүү. За за би явлаа шүү. Чи энд хашгират байвал цагтагын газар хонох баг шүү. Гэлээ. Золог уусан юмдаач тэрөө зөөлрөн эмчтэй тариулахыг зөвшөөрөв. Орон дээр золог хөвтөн хелмэрчхийг залуутай Ём яран арай тайвшрав. Өөрийгөө эдрэгэж танилцуулсан залуу шин оюутан болох золоод энд яаж амьдрах хэрхэн бие авч явах талаар зөвлөн нилээ дам халан ярилцаад өрөөндөө орж унтахаар гарахдаа Нэр тана сургуулиас болдоо гана хоёрыг би таних юм бэ? Манай сургууль ойрхон штэ. 3-4 автобусны буудлын зайт. Нэр нөөхө бэлэё. Гэж ясов золо Нимка бага Аа тем шөнд үзөөр хаяа мана байрны урд сууж байдгийн хинтээ уулздгийм болто барь чадахгүй л байга гихглээт гараад явчихав <гад> золо юм хэлэх гиснэн <гад> шүнгинэ новш гих <гад> шүнгинш гээд өрийнхөө өрөөндө харсан бүгдээ бодон Яа харахгүй л харсан. Яа харахгүй. Химэн бодон нойрн хүлжин хөвцсөр нүдэн нэг анин нэг нээн хөрвөн хөвтэн. Гэнэт хаалга чахран дуугархан сонсогдов. Золо нүдэнэн эн зүуд зүгэрл зүуд химэн бодовч бодит байдал дээр зүуд биш юм шиг л түртөлгүй босов. Золо хэн орж ирхийг анхааралтай ажиглаж байла. Төдөлтөлгүй цагаан палацтай өрхөн инэмсэглэн орж ирэв. Тан худа золо түнтее нүрт тулан нүдрөө цоо ширтэв. Энэ үед зологийн айдсана харилжээ. Цагаан палацтай өнөх өхөн түнд ортон ирээд хүзүүнээсн зүултэ мултлан түнд үзүүлв. Золо анхааралтай харвал Yuri and Kim Forever гэсэн бичиг зүрхэн хэлбэртэй зүултдэр сэлгэцсэн байв. Золо Эх борхомон энэ зүүд واخ чи надара яах гэдэг вэ? Би тэр биш биш. Хэмээ хаашгарав. Юуригийн өнөх охин дуугарсан гүн дээр надад сонсогдохгүй байна гэсэн дохио өгөв. Өнөх охин жолоог дагуулan гарахаар хөтлөв. Энэ удаа түүний гар халуун байв. Жолоо гайхан дандаа л хүйтэн байдаг. Харин одоо халуун байна engage бутон түүнийг үнэхээр нэг юм хэлэх гээд байгааг ойлгож байв. Золоо дагсаар мисс ослын бололтой өрөөнд оров. Тэрээр мисс ослын орны дэргэд очин нэг л газарлуу ширтэв. Золоо түүний харсан зүгт нь харвал орны толгойн завсарлуу заан инэмсэглэн толгой төгөж харагдав. Золоо тийшээ гараа шургулах гэтэл халтрад унцгав. Тон толгойн өвдөн нүдэнээвэл золоо өнөөх өөрийнхөө өрөөнд Орносо унсан бололтой хэвтэж байв. Золо. Цола... Йо... Я юу? Йуэ... Цүдөж. Цүудвэч... Цүдөж. Цүудвэч... Ингээд баярлах гайх зэрэгцэн бас өглөө болсныг хмэдв. Яг тэр зүйлийг бодохоор л зүудлэд байгаа юм байна. Одоо боддохоор билчихэе. Химэн өөртөө хэлв. Имч орж ирэн биеийн бэдлэгийг насуугаад гарч илэн химэн хэлж буйг nilхэн. Золоо гарах гэтэл эмч ямаа үлдчихлээ гэвэл өнөө хүзүүлт байв. Золоогийн царай хувсхийн арай үгүйэлхүүдэй химэн дурмчхан аваад халаасандаа хийч гөв. Золоо хаалгаар гарэн коридоор явхдаа өнөө хөchnyг дагаж явсан нь нүднээ илхэн зуран. Тэрээр ард үлдэн идэрэтээ уулцахыг говьл эмч түүний өрөөг цааш өгөөд явв. Золоо эргэлцэж тэнглэлзэлгүй мисцсэний өрөө рүү зүгэллв золо мэлцаслын өрөөг нэг их хайсунгүй олов гэвч өрөөнд өвчтөн хэвтэж байв золо гайхан өчидөр үнэхээр ирсэн бол хүн байгаагүй гэж бодож байтал сувлэгч бололтой бүсгүй түнд халаат өгөөв золо юуч дууралгүй халаатыг нөмрөөд тэр өрөө рүү орохоор зоригшлууд ав түүнийг орохыг хэн ч анзаарахгүй байгаа нь сонирн болов Төнийг өнөөх орны толгойн завсар байх зүйл чангах шиг. Нэг мэтхнээ ороод ирчихсэн байх ба шууд л өнөөх завсараар гараа шургуулбал үрчсэн цаас байв. Гаргаж ирэн харвал цус болсон байх нь золог дахин айдас автуулна. Төнрөө ширтгээс өөр зүйл хийж чадахгүй, өвчтөн залуухан бэсгүй. Яагаад чи миний эмсэглэх нь нэг л танд санагдвч, гараг шуурсаар хаалаар гарангүй лээ. Эмлэгийн гадаа хаалган дээр дөнгөж иртэл Мишель ухтан Хүү чи зүгээр үү? Бас юу халаад вэ? гэж асуув. Халата хамхам тайлаад та. Эндэ сольдё, аль явцгай? Гэт өөрөө дуугарсангүй. Хэсэг алхаж нэгэн цайны газар буюу шигтаанд орж суугаад үнэг хардаа. Юу хэ? Юу зүйл төв ээ? Сэн харалтаа. Бурхам эн чи үүнийг хаанаас олов ээ? Чамд хэлбэл чи идэхгүй биз. Үүнийгөө сартаа. Битгий айгараа заа. Юу тустад цаас вэ? Би лав нэмэр гоншоо. Чи томшиж чаднаа. Би энд ирээд удаагүй. Тэгээд ч солонгосий сайн мэдггүй. Чи энэ бүтий хаанаас бэлээ олив би чадахгүй. Ачаач. Өчигдөр манай байранд ихсоо юм болсон. Юу төрвэй? Юу болсэн? Би ихтлээсэн. Цэрмэ бүр шокийн байдалтай байгаа. Тэгтээ чи энэ бүхний хаанаас олсон юм бэ? Өчигдөр би зүудэлсэн. Тэгтээ зүудчих юм шиг, өгөөчих юм шиг. Би мэдэхгүй наа. Ямар таач тэр ирсэн. Надад зүулт бас энэ цаасыг зааж өгсөн юм. Чи надад дотор нь юу бичсэн нэг уншалта. Эе бурхам минь Юри. Юри гэдэг байсан шүү дээ. Ингээд мишээл толгоогоо даран хэсэг ширээ рүү доош харан суугаад. Өчигдөр юу болсон гэж санаа? Эхлээд таны өрөөний хаалга дэлгээтэ байсан гисэн. Болдоо чамайг ирчиж гэж бодоод ортол хинч байгагүй юм бэ нээ. Тэгээд хаалгыг ч н хаачихад явтал дахиад нээгдэж хүн орших шиг болсон гисэн. Болдоо чуваник гэж бодоод таогоогүй гисэн. Хамгийн сонирхол угаалгын өрөө орхот чувантай зурсан гисэн болдо гайхаад чуваныг дагсан байналаа тэрээр өрөөндөө ороод удалгүй гарч ивсэн байгаа юм болдо чамайг л яа харахгүй ирж гээд өрөөнд чин орсон чин чуван байж үсэн гисэн тэгтээ түүний гарсан нэг л сонирхам хамгийн амар нь хөгшин хүний хоолоогоор зайл гэж орилсэн гисэн болдо ухаан алдтлаан айгад өрөөндөө ороод ганаад хилээд өрөөний хитэн залуустайган ороход чуван байсан гисэн өрөөнийх нь солонгос оюутан түүнес дээш доош явсан уу гэж асуухад тэрэр би саял орж ирлээ хаалга хэн онгорхоо хайчих уу гэж хэлсэн гисэн боддог хий юм харсан гэж бодлого ихэд мэдхгүй мэдхгүй сонь байгааз өглөө л болдоо надад яриад чамаг асууад өссэн би чамд ямар нэг юм тохиолдог байга гис санаад зовот хүрээ тэрлээ лтэй ингээд соло руу харав тэгээд Цэрмэ яхаара шокнт орчтгэ. Цаатах юу болсон юм? Эн бүр хамгийн хачнан шүн бүгдээрэл онтож байсан. Нийлэн шөнөлтөө анар цэрмэ хоёр шавуудад нийлэн халсан байрандаа ирсэн. Тэгэд тэр хоёр нойл ороод цэрмэ төрүүлж гарч ирээд гараа угаагаад зогсож байтал ардуур нь жаахан охин гүйсэн гисэн. Цэрмэ ч согтсон байсан болохоор хийм харддаг болж тэгээд анарыг дуудсанч цаатах нь жаахан хүлээжээ гэсэн байна. Тэгэд хаалгар гараад үүдэн зөгсөж байтал хөвчн настай тай тулсан эмгэн ирээд миний охныг харснуу гэж асуусан байна юм. Цэрмээ гайхсанч гараараа хаалга руу заахад нөгөө химхэн хутла хиллэгээ цаатах чинь таяараа зөгсөнг юм. Тэгэл цэрмээ газар унсан. Удалгүй анар гарч ирээд хоёул өнөө химээ чаахан охныг хаягад ологгүй гисэн. Өглөө бид нарт хилээд би бүр айсан гэж юм. Цэрмээ цүнхээ хулгаад алдчихлаа гэд багшаар камер шүлгэх Нойлийн өрөөний гадаа цэрма унжгоо бичигдсэн боловч өнөх юмгэн бичигдээгүй байсан. Тэгээд л шоконд орчихсон. Би цэрмагийн ярьсан бүх зүйлд үр нь итгэж байгаа. Гэв. Залоо. Юу н жохоо. Эмгэн гинэ. Эмэг. Гэж бодоод. За за хойло явъя. Нөгөөд үлдэр оч. Харин энэ зүйл Өчигсэн эн цаасны тухай хэнт ч хэлэхгүй шүү заяа. Гэв. Золоо Мишэл хоёр байрандаан ирвэл хамгийн түрүүнд багш тосон уулзаж золоогийн биег асуугаад шинэ өрөөг нь зааж өгөв. Золооч баярлан хуучин өрөөнөөсөн ховцохнуран аваад оров. Шинэ өрөөнд дан солонгосчууд байх бөгөөд их л нариц хүлээж авах танилццгаав. Багшийн нэрийг Пак гэж дууддагч Аашмута тул монголчууд түүнийг Аашма гэж хорондон ярьдаг ба тулаа Памброш Гарелла гихмит багшнараа хочилж нэрлэх нь зөвхөн монголчууд дундаа л ярддаг юм санч. Аашма золог юуч хилэвгүй мөн гомдлож элдв юм яраагүйд сэтгэлн тенээсэн бололтой гараад явчихав. Золог бүгдтэй танилцаад өрөөнөөс гарн болдот шууд уулзсаар өрөөрөө нь явв. Өрөөг нь тогшвол болдон онголгон золог хөдөж байсан мэт царай гарган Ааш гочೀರ್ч гээч, навш гэж, өчигдөр яасан гэж? Би мишээлээс бүгдийг нь сонссон. Чи одоо надад итгэв үү? Чамд итгэх ч яах вэ? Урд нь бас бус юм болж байсан л та. Аашма л дэмий сөүлөрлөг гэд байдаг юм. Ингэхдээ аашма ягаад байран тохонд ук юм бэ? Цаад ч чинь харин ч их юм идэн дээ. Огоса шөнийн 12 цаг гэдэл яваад өчгдөх юм. Өөрө бодвол айдг юм баа үз. Яг нь юу болсон юм бэ? Одоо надаас нуух юм байхгүй зүдтэй. Гэхдэ болдоо уртаар санаалдан. Намагаан хинтер хэд ким гих нүдэн тулаахан. Нийтч бэйсбол тоглодог нэг залуу байсан юм. Яг нь царай зүсө бий ха сайтай. Өөрөө Монгол зүстэй. Дэд өвгөн Монгол гаралтай хүмүүс шүү гэж захиж хэлдэг байсан гэж их ярддаг залуу байсан да. Ганаа битгоор тэгсэ ханднаа. Немкатай яг ямар харилцаатай байсныг нь мэдэхгүйч их л тотн найзэлдэг байсан юмдаг. Нэг л өдөр усанд хайсан чулуу шиг алга болчихсон. Гадуур олон ярэ гараа гарсаа согтуу машинд дайруулсан. Өөрийгөө модноос баимлсан. Далаад живсэн гэтэл янз янзын ярэв байд. Тэгтээ алга болсноос нь хойш 6 сарын дараа автобусанд харсан гих хүнч байдаг. Мэдгүйм та. Да, Ямар ч үйсэн хорхоот хорггүй сайн залуу байсан. Харин Юури Билүд эх нэг охинтой үерхдэг байлуу та. Юу лээ сайн сандгай. Миний санахын тэр охин нь энэ байрны дээвэр дээрээс унаж насвараад бөөлөнгө болсон. Жирэмсэн байсан гэж зарим нь ярьдгэл юм. Хин нэг нь төлөксөн гэж ярих нь ч би хам томчсон их олон ярэбээ. Эмлэхт 6 7 хоног сэхэн тойжогатал өнгөрсөнтөө хөөгөө. Ээж аав нь тухайн үед шүүх цагтаа болоод нилэнлим болж байсан. Арахгүй ч дээ. Инчах. Тэгэд тэр өхөө өнгөрснөөс хойш 6 сарын дараагаас дэд давхурд чимээ гараад байдаг болчихсон. Бид угийн шүтлэгтэй хүмүүс шүү дээ. Эвгүйлвэсэн. Тэгэд бүгдээрээ дэд давхраас нүүж нааш орж ирсэн. Золоо түүний яраг нь таслан аа. Чи тэгэхээр дэрвэдэг дөрвөн өрөөний нэгэнд нь байсаа хэрэггүй. Динэмээ бий байсан. Чоwaan гана алга болдог кимгээд л бүгд л байсан шүү дээ. Гэхдээ хаалга дууран хүн орж ирв. Золоо бодлогошрон суулснаа. Хоёул шүн хамтдаа шалах уу? Чи айхгүй ч үст дээ. Гэвэл болдоо. Юуне шалхаа гээж гайхан харснаа. Гэвь ариу багвд. Тэгтээ зөргөө уулах надаас илүү зөргөт. Шүн ганцаараа амралтын өрөөнд зурагт үздэг шттэ. Зөргөөч ирэхгүй бахал та. Гана хайчсан. Он тана ажилтэ өнөөдөр хонно гэсэн. За за орой уулц. Гэвь золоо өрөөнөөс гар ан юу нэг их нар бүгдээрэй л нэг юм нуугаад баг шиг гэж сิจгэлэнгүй бодоод өрөндөө орвол танилцсан хэдэн хичээлтэн явцгааж өрөнд нь мунлад шүүгээ байв цаа байли энэд хувцас хийхгүй шүү гэт чамданаа орон дугуураан төлөктөл хоосон байв золоо гайхан инчүүното юувэ гэсэр шүүгээг нээвэл хувцнууд ихэнхдээ хэвхитэл өвхэт хийсэн харагдав энэ солонгосч одч сонь хүмс юм а хүний юм ууддаг юм багта гэж ботоод орон дээр гаран хевтэн гэн халааснасаа зүултийг гарган икий ба юури юм бэ зтэй би ото юу ото тэн гэж отод нутгийн хонгор залих хард үлдсэн аав ээжийн санам Захиас ихэн заавал бийлүүлэн дэ химэн бодон дурсамжуутан уудлан доторон зурглаж байх зур нэг мэтгэд унтаж өргчээ. Золо хаалга чаграх химээр сэрэд хөдөлч чадсангүй. Тэрэр зүудлж байгааган мэдэх боловч энэ удаа нүд нь нээхийг хүссэнгүй. Гэвч түүний нүрнээр захтанах шиг боллоо. Архуун эрхэнд нүдээ хагаснын харвал сэгсгэр үстэй цусанд будагдсан эмгэгтэй хүн дээр нь мордчихсон нүр рүү цао ширтэн инээмсэглэн золоо хашгарах боловч хэнч сонсохгүй дууч гарахгүй нь мэдээж тэрэр нүдэ нэг нэг, нэг аним босхийг хичэнгүүлэн тийчгэмвч ямар ч нэмэргүй ажээ золоо шүүгээ дуурахыг сонсов тэр зүг нүдэг үүлгэн харвал Чахан өхөн зарим гидж байгаа бололтой гарч ирэн омоны гих хэлэх нь тод сонсогдов. Тэрхэн зур хаалга тасхиж дуурахтай зэрэгцэн золон орилсоор сэрв. Өрөндөө орж ирсэн солонгос залуу цочсон бололтой зологоо ширтэн гайгсан харцаар ажив. Бурх минь баярлаа. Чамаг орж ирсэнд баярлалаа навш гэж. Мартахас өмн сайний болсон явдлыг бич. Гэдэл балцаа савн тэмдэглэв. Зоологийн ховд юр бусын нууцлаг зүйл түүний дагаад байгааг. Мөн ямар өчир таахыг нь мэдэх. Хачин бөгөөд айдас түүний яагаад ч юм бэ? Сорнзон мэт татж байгааг өөрөө ч мэдэхгүй байлаа.